Арьс батгаших шалтгаан. 1. Орчны бохирдол болон гоо сайхны бүтээгдэхүүний буруу хэрэглэнээс болж арьсан дах үсний уудан цар бохирдож бүглэрэн амсгал чадахгүй болдог байна. Энэ бохирдлыг арилгахгүй удах тусам тухайн хэсэг улам томорч арьсыг цочроон өвчлүүлдэг гэмтэй. 2. Хоол хүнс болон амьдралын буруу хөвчлөөс үүдэн батгашил үүснэ. Тухайлбал батгашил нь ихэвчлэн тослог арьстай болон тээ хэлбэрийн холимог арьстай хүмүүс тохиолддог. Тиймээс нэгэнд таны арьс дээр хоёр ангилалд хамаарч байгаа бол тослог ихтэй хоол хүнс хэрэглэхээс аль болох татгалзах нь зүйтэй юм. Учир нь арьсан дээр хэт их тос ялгарснаас болж бактери үржин тосны бүлчирхэн амсрууд бөглөрдөг гэмтэй. Батхыг цэвэрлэх арьсыг эмчлэх дараалал. Өнгөн цэвэрлэгээ хийж нүүрний будгийг гадны бохирдлоос салгана. Тухайн хүний нүүрэн тохируулан гуужуулдаг байна. Ингээд гуужуулсны дараагаар хөөсөөр цэвэрлэнэ. Хөөс нь арьсны гүнд нэвтэрч батхыг суллаж өгдөг. Ингээд батхыг суллаж өгсөний дараагаар нүрийг угааж уураар утан арьсыг зөөлнө. Арьсыг зөөлснөй дараа нүрэн байгаа бохирдол буюу батхыг соруулж авдаг. Батхыг соруулахдаа нэг удаагийн хошууг ашиглах ёстой. Ингэж батхыг соруулж авсны дараа батганы сорив болон нүхчилтийг багасгах маскыг 15-20 минутанд тавина. Маска хатсны дараа цэвэрлэн авч тайвшруулах хүчил төрөгчөөр чигшүүлнэ. Энэ нь арьсанд тэжээлгч дахин батга үүсгэхээс сэргийлэх юм а. Сэтгэл болоо зүтгэл байхад амьдрал бүтэхгүй зүйл хүрэхгүй оргил гэж үгүй. Ингээд танд амжилт хүсье.